Эхлэнэ өглөөний мэндийг хүргэе. Хичээлийн шинэ өдөр эхэлжээ. Энэ жил заавал грампри авна. Одоо энэ сургуулиас чамайг бүрэн хөөс. Манай сургуулиас дандаа шилдэгүүд гардаг. За болно багшаа. Таны нэг ч хэрүүс итгэхгүйсэн баггүй юу? Одоо бүр нүднээр тэрийг гарч шít. Чи хин төмөрөө. Окей, багш. Би хин. Ай дөвгэ. За жараханууда хичээлд орчгоо. Та хоёрын хооронд хан байна. Юу хан маань вэ? Чи өөрөө буруу задаг юм шүү. Хөш. Чи тэрийг хараа.